За саксофон хөгжмийн гарын байрлалын хичээл оръё. За эхний удаа зөвхөн зүүн гарны байрлалыг оръё. За хөгжмийн чинь нар талд нэг юм энэ даралт бий. За энэ даралтын дээр байрших хурууны одоо байрших хэсэг гэх юм уу тийм. Эхний хуруу маань жишээлбэл энэ дээр ингэж байрлал гэсэн. Тэгээд ингэж дарагдана гэсэн. Энэ үеэрээ хөдөлж дарагддаг гэсэн. За урагшаа урд талтаа нүрэн талтаа бол тийм 3 цагаан даралт бий. За энэ төр 7 хуруу. За дунд хуруу голын том даралт. Тэр энд нэг жижигхэн даралт энэ төр дарахгүй. За энэ голын даралт энэ төр дунд хуруу байрлна. За энэтхэн даралт энэ төр бол тэр ядан хуруу байрлна. За жигчүү хуруу маань бол тэр энэ хэдэн даралтууд дээр ерөөхдөө байрлагддаг байгаа. За одоо эхний 3 даралтаа 1 за 1 2 3 за 1 2 3 гэж тийм үү. Тэгээ энэ 3 даралтаа гурлангийн зэрэг дуурахад сол буюу сол нот дуурдаг байгаа шүү. За тэгээд дээшгээс сол ля авч ийн си авч ийн. За до дуурахтаа энэ хоёр сол бүтэн гэсэн. Сол ля си до. За энэ хоёр нь болохоор до си до си гэсэн. Си до си до сол ля си до. Буцлаа до си ля сол. За одоо дуугаад үзье. За ингээд сол ля си до гэж дуурдаг байх шүү. За одоо буцлаа. Сол ля си до до си ля сол гэж байна. За тэгээд яг цаашаага нарийн одоо жишээлбэл нэмэлт даралтууд одоо жигчүүр дараад ирэхлээр сол буюу сол ди зулна. Ля ля ди зул бол энэ жижигхэн даралтыг сигийнхэн даралтаа хамт дараа явчихна гэсэн гэдэг ч юм уу тийм ихгүй даралтууд маш их орно цаашаага. Эхний удаадаа зөвхөн сол ля си до си ля сол гэсэн энэ дөрвөн даралтаа маш удаанаар яг гартаа оруулаад аль даралт нь до үлээ аль даралт нь си үлээ гэдэг чэйжлээд авчвал маш хэрэгтэй шүү. За зөвхөн энэ дөрвөн даралтаа маш сайн бэлтжээрэй.